misafirimizi zorlu yolculuğundan dolayı misafir kaldı. Bu oturumda çok değerli bildiriler var. Moğolistan'dan gelen misafirlerimiz var ve Moğolistan'da, özellikle Moğolistan'daki Türk topluluklarıyla ilgili araştırmalar yapan bilim adamları var. En başta Zor Bayar Bey bugün misafirimiz. Zor Bayar Bey galiba Tuvaca sunacaktı bildirisini. Yine onun çevirisini de yapacağız. İzninizle ilk oturumu bu şekilde açıyorum. Zor Bayar Bey'i ben davet ediyorum kürsüye. Buyurun. Şartın kursundan kırıklık da yönetildik. Onun için pasporcu çakanlar oluyor. Hacete pek kısa boyun Türk satılığın kuyruğunun boyutları kumadı. En kursun ırsın ne bir kürtün sıklı açtı. En ötürüyüm mendik uluğe. Hacettepe Üniversitesi Türkiye Araştırmalar Enstitüsü tarafından düzenlenmekte olan dilleri ve kültürleri yok olma tehlikesine maruz Türk toplulukları konulu konferansa bize kabul ettiği için özellikle Türkiye Araştırmalar Enstitüsü'nde derin minnetlerimizi sunarız ve herkese hoş geldin. Bir en bakırızı tuva gedik, mutlu sabah bazınca okudik. İlk tabii bir bol nongu dendirdik. Tuvakın diye bir çiraz mini mümkün değil. Başçı mıydı? Mini öğün tuvak edilirken ustaç. Neyim deyizlik. Kureyim bağısıcı olaklar. Yine ilk kırk yapıp kodun ağır. Ben kendim Bayburgi ilinde yaşayan bir tuvak kendidir. İnsanı ve bu kere bu bildiride benim öz dilim olan bu Tuvacan'ın nasıl yok olma tehlikesine maruz kaldığına dair bilgi vermeye çalışacağım. Moğol olsun, bayım ödü yiyen bin, senin olsun, halde ne bin, boyun olsun, kılıskı den bin, sağan olsun, Tuvacan, senin favorendirin ha. Yediyor Tuvacan, nasıl kaldı olsun, kılıskı den bin, Tuvacan. Hiz hayda, martaç, tetint, Монгол процесс идэвхтэй явагдаж байна. Харин Баян Улгийн аймгийн Цэнгэл Сүмд амьдардаг цөөн тооны туваачууд одоохондоо хуваа хийгээ мартаагүй байна. Байдлын хэвээр үргэлжилж одоо хэдэн жилийн дараа энэхүү хуваа хийх соёл мартах нь хаяг нэмэгдэж байна. Аливаа үндэсний хэлний тухайн үндэсний соёл боловсруулалтын нэр цараа болж байдаг. Тухайлбал үндэснээс өөрийн хэлээр олон зуун багшны тулд ардын намын зохиолын эрдэнэ зүйлийг санал болгож ирсэн бөгөөд соёлын эрхэмтний зүйлс одоо нэгэнт нотлох хүрээд байна. Одоо Баян Улгийн аймгийн Цэнгэл Сүмд 1920-21 он Цэнгэл Сүмийн зохиолд 321 хүн хөтлөж байна. Энэ цэцэрлэгийн хоёр хуваагийн эцэг хүүхдийн үйлдвэрийн зарчмаар суралцж байна. Бүгэн Цэнгэл Сүмийн хуваа багсар бүлэн 189 хүүхдэд 9 мэдлэгтэй 1-5 дугаар ангид хамгаалагч энэ багсар бүлэн ажиллаж байгаа бол хуваагийн сургалтын стандарт
Тэтгэвэр байхгүй нас Монгол улс орны стандарт тэтгэвэр хичээлж 7 хоног хүмүүжлийн 1 цагийн хичээлийн бол тухайн хэлний хичээл орж байгаа нь хуулийн хангалтгүй юм аа. Ийм нөхцөлд 7-ийн хувь сургууль болон гол оптим мэдхгүй монгол хэлээр шууд хичээл зардал бас болж хичээл ойлгохгүй байх. Хичээлдээ дур сонирхолгүй бол сургууль зовсод гэдэг газар авсаар бай. Боловсруу бидэнд хүч байгаа бихэн өөрийн үндэсний хэл соёлыг бэлтгэх хэл хайрхан хамгаалт хэмсрээр хэл дараа болдог үлээ. Нөгөө талаар Цэнгэл сумын номын 83 мөнгөн казаку тул хотолтой бичгүйний бүх байгуулгын казах хэлээр бичгүй зүйлтүүч өөрийн туваа хэлээс илүү казах хэлийг эзэмшдэг байна. Туваа хэлээр туул хайлт нь бол Учаачын болсон бол туваа хэлээр Үйлдвэр хэлдэг хүн барийн таман хуруунд басахтай нийцөөлөө. Урд нь туваа хэлээр шүлгэж ярьдаг. Яриандаа ардын номын цохолын баялаг хэжээс өргөн хэрэлдэг байсан. Үгэд бурхан болж одоо өөрийн туваа хэлээр зөв ярьж өгч чаддаг. Туваа хэлээр ярьна гэдэг казах мөнгөс хэлийг баялан ярьдаг. Нөхөс хэлтэй үндэсд нь буй болж туваа хэл сайд мартагдсан хэмээн байна. За энэ бүхний үчир шалтгаан бол Монгол улс төвд мэдээллийн хэрэгсэл монгол хэлээр монгол болон казах хэлээр баян үлгийн амт бүх мэдээллийн хэрэгсэл казах хэлээр сасгаж байна. Том ажилхан ЭМ-2 гэдэг сууг нэгдэж одоо мэдээ 15 минут туваа хэлээр гарч байгаа сайшаалтай байна. Туваа хэлээр хүүхдийн болон өрнөсгөлийн ямар нэгэн зохион бүтээл гарахгүй байгаа туваа хэлийг мартацсад Мэдээ тэмдэгцэг зүйл байна. Газар жаахан зүгээр нэстэг үүсгэж сургууль болон монгол хэлээр дүрч хичээлээс гаргуул казах хэлээр зөвлөсөн байгаа. Өөрийн тэмдэгцэгээ хүн хүнсгүй мэд чадгүй зэрэмдэгдэж байна. Баг бацраас эцгэхээс үлгэр сонсдгүй нэг ч цэцэн зэн мэрэгэн сонсдгүй өсч байгаа. Боловчлын буруу биш өөрийн их хэлээр сурч боловсрох мэдээлэл болж явах. Нөхцөл боломжгүй бүрдүүлж чадаагүй нийгмийн буруу Болцсуудын байгууллагын алдаатай татгалцсан туваа хэлийг өгөхөд идэвхтэй нэр үзүүлж байна. За цаашид бол туваачууд өөрийн төрөл төрхөөсөө нэгж монголчуудын дунд очиж хэсэг гэдгээр цэвэн тоогоор суурьшил зөвхөн сүүлийн 20 жилд маш ихтэй явагдсанаас хүн омын том эрс цөөрч байгаа нь туваа хэлний хэрэглээс сулрах нөхөд бас нэрэж байна. Бойдод байдал нэг тийм байгаад туваа хэлийг аврах боломжийг хайж Уучлаарай энэ сургаа хийж үцгэн. Нэгдүгээр туваа хэлийг сургуулийн нэг боловсруулын байгууллага юу цэцэрлэгийн наснаас боловсруулж өгөх идэвхтэй сургах шаардлагатай байна. Үүнээс 4-10 насны зориулсан нэг 10 насны хүүхдэд зориулсан нэгдүгээр зөв цэцэрлэг бол хүүхдийн зөвхөн ардын амын цохолын төрөл бүрээс сонгогдсон нас насны онцлог тогтсон жижиг зураг тогтолцоо нам гадны сургуулийн хөтөлбөрт оруулах хэрэгтэй. Сургуулийн агуулгад оруулах шаардлагатай байна. Цэцэрлэг болон багангийн багш нарыг туваа хэлний ахлах шатны сургуультанд жил бүр хамруулах туваа хэлний сургуулийн стандартыг багцуулах хэрэгтэй байна. Энэ сургуулийн стандарт бол Орсын хөдөлмөрийн улсын туваас хэрэгж байгаа сургуулийн стандартаас өөр байх ёстой. Яагаад гэвэл манай сэнгийн туваачид бол туваа хэлний нэг савар Туваа хэлний нэг бие даасан арын аялгуугаар ярилцдаг ийм артын юм аа. Харин Орсын холбооны улсын одоогийн хэрэгжилж байгаа туваа хэлний стандарт нь ихэнх үгсэн орс хэлээр явагдаж байна. Энэ тийм орсоор Onlar üstelik bol standart ki bu tuvaların özel ders programı hakkında programın hazırlanmasına dair bazı sorunlar da ortaya çıkmaktadır. Ve mesela Tuva, Rusya Cumhuriyeti Tuva özerk bölgesinde mevcut ve yürütülmekte olan ders programında uyarlanmasını bazı kişiler tavsiye etmektedir. Ama bu Tuva Cumhuriyeti, Rusya Tuvalar ve Mol Tuvalar gerek dil, gerek lehçe ve gerekse lehçe açısından birbirinden farklıdır.
özellikle lehçe açısından. O yüzden bu farklı Tuvaca'nın farklı lehçesine uygun olarak hazırlanan bu ders programı Bayım Ölkü Sengel Tuvalarına uygulamak da bir hatadır. Тотор байранд амьдарч байгаа хүмүүсийг тухайн ухаар үйлдвэрлэн тухайн хэд дурын цогцолын дугуйд нац болчихсон. Чилээ цагаар өгөх хүмүүсийг хамрын хичээлд тавдугаар айлч насны сургалт эрхэлж байгаа багш нарыг эцэгтэй хам тим ажиллагаа өнөөдөр сургууль цэцэрлэг гэр бүлийн орчин өөрийн төрөлх хэлийг идэвхтэй хэрэглэх идэвхтэй сурцах боломжийг байн үгийг бол тухайн утга саялын салшгийн бүрдгэн хэсэг болсон ардын дуу ихэнх шоор төмийг цэцэрлэгийн наснаас цаасуух Цэцэргийн болон Багасаргуулийн сургалтын хөтөлбөртөө бол Багасаргуул тухайн уран зохиолын үндэсвэрийн сургалтад англи хэл тусгай багш нараар хичээл заах мөн ахмад насны ардын уран зохиол хэл саяда сайн мэддэг хүмүүстэй байнга уулзах хэрэгтэй гэж тусгай программаар хичээдэг. Тухайн уран зохиол тухайн цэцэргийн багш нарын тухайн багш нарын мэдрэмжтэй сургалт чиглэл мэдрэмжтэй сургуультанд хамруулах зэрэг ажлуудыг дэс дараатай явуулж чадвал тухайн хэл мэдхэн сэргэх эсвэл залуугийн өөрийн нэгхэлийг сайн сурч эзэмших ингэснээр тухайн саялаас сурцах хэрэглэг түгээнгээд гөрөөр залуучууд цинхэнэ тухайн хүн болж тэгш үе хаалга нэгдэх юм аа. За эдгээр нэгцлүүдийг би яагаад ярьж байна вэ гэвэл одоогийн байдлаар хүүхдүүд бол Хазар бол Монгол хэлээр зэрэмдсэн улмаас багаса тухайн хэлээр ус Монгол хэлээ эсвэл казах хэлийг дамын суралцах юм хандлага бол яг өнөөгийн нөхцөл бол идэвхтэй явагдаж байна. Önce söylediğim bu gibi faktörlerden sonra ve Moğolistan'da yaşayan bu tuvaların Tuva çocuklar, özellikle Tuva çocuklar Moğolca ve Kazakça karışık kullanmaya başladığında özellikle Tuvaca'nın unutulması ve yok olma tehlikesi daha ciddiyetini arttırmaktadır. Üniversiteyi okuturken gerçek kişilerine silgin üdesini, onu yapıçken edilirken Tuva kesilerini ne testi? Kendi okusunu, yuvu, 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 зүгээр нэг тоглолтын хэрэг биш бөгөөд эртний төргийн их юм сайдас илүү мэт төгөө бүртгэл халуун ирсэн хуваачуд өнөөдөр мянган жил мартаг ирсэн хэл саяны өвөө хамгийн хөгжсөн гэж яриад байгаа 21-р зуунд мартсан маш гадансагтай бөгөөд би энэ хүү ихтлэр тоог хэл саяныг агуулах нөхцөл боломжуудын талаар тав хүнээс омждох гэж байна. За жишээлбэл эртний Түргийн бичээсэнд бодох дээр хүм хайраа гадаа юм аттас авна гэсэн юм үгээр бол одоогийн бидний манай ялангуяа манай цэнгэлийн тухайн хэлтэй бол яг айлхан байдгаа. Монгол төр тухайн хэлний хэрэглэг тухайн хэлийг Нөхцөл хамгаалалт салбар Монгол Улсын төрийн дээд байгууллага асуудал боловсруулж тавих нь боловсцоо санаа мэднад нэгдүгээр санаж байна. Үүний тулд Тухайн уулын сургалтын хөтөлбөр боловсруулах, Цэнгэл сумын тухайн засаг захиргааны тусгай сангуудын зохион байгуулах, төрсөн нутгаас нэгж өөр газар орнд амьдарч байгаа тухайн нутгаар буцааж нэг Монгол Улсын засгийн газраас дэмжлэг үзүүлэх Эдгээр ажлуудыг бид нэр Баян Үлгийн аймгийн Цэнгэл сүм байгаа одоо үлдсэн цөөн тооны тухайчуд бол хийж эхлэх нь нэгдүгээр зүйтэй гэж үзэж байна. Баяртварт төрөг хэл тартнаас дараах асуултыг шийдхийг бол би бас энэ нэгтлээ тусгасан юм аа. Тухай хэлээр тогтмол болох хэрэгтэй болоход дэмжлэг үзүүлэх байгууллагад гаргаж байх. Тухайн хэлээр аман болон өрнөлтөөрийн номууд хэвлэх, нэгтэн цэнгэлийн тухайн хэлээр гэж
Баярлалаа. Цааш зөвхөн амын зохио, уран зохиогоор хязгаарлагдахгүй Монгол улсын хуулиудыг бас тоолдер орчуулж нийтийн хүртээ болох ийм төршлөнгөө байгаа. Манай баян гэрэн Монгол улсын бүх хуулиудыг казахид орчуулаад тэр дөрөв тэгээд ард түмэн сурталчилж байгаа. Энэ бол бидний төршлөнгөө байгаа гэж хэлж байгаа. Одоо Монгол улсад байгаа хуваачуд хэдэн өрснөөс болж Цэнгэл сүм, Буян сүм, Цагаан нуур сүмд байгаа хуваачуд хуваачуд цэсрэж тэг шинжлэх ухааны ажил үзэж байна. Үүнийг бол шинжлэх ухааны хэлнээс судалж олон олон эрдэмтэн судлаачдын санаа бодлыг авч бид нар бас ажил хийх болох хэрэгтэй байна. Монгол амьдрах хуваачуд хэл саяга хатагдсан үлдэхэд өөр төрөлхөөстэй ажлын төрөлхөө саяг судалдаг судлаач эрдэмтдийн зүгээс Сохин ямар ажлуудыг хийж болтлаар энэ миний энэ дурцсанаас өөр ямар ажлууд онцгой ажлуудыг хийж болтлаар та бүхний санал бодлоо илэрхийлж надтай хамтран ажлыг өнөө үсье. Тэ энэ сонда бэр зүйж ба айтрин мен дуудлан мен гарамын мөрнүүга мен гөрдөрөөр дагуу жээвүжэн жэдарган шиндээ Улуудын дөрвөн бас амбицитл болдог. Амбицитл дөрвөн бас олдол жоп болдог гэдэг байна. Энэ нь бас мен дөрвөн дөрвөн баса болно. Монгол дөрвөн нь тоохи вэш астарнга энэ дэс бүх бүгэн эрдэн тэнэр шинжлэхчлэр сэтгэл бүлэн санал оноо баса жоос энэ бас мен дөрвөн бас чи спа хийхээр юм. Тэгнэп доктордан санаа зовнос барна айтарлар бизэд сэтгэл бүлэг өгөх жигтэрдэн сэтгэл бүлэг мөнгөнд үйлдэн Evet, Zuhal Bayan Bey, Bayan'ın önündeki Moğol İstanbul İmdat Üniversitesi'nin şubesine de başkanıydı. Teşekkür ediyoruz. Şimdi yine Moğol İstanbul Tuvalarının kıyafetleriyle ilgili bir bildirimiz var. Bu bildirimizde yine Moğolca sunulacak. O yüzden tercüman yardımı alacağız. Batı Afrika, Batı Muzi Bey'i kürsüyede alabilirim. За тавар тимтри амхан алтай. Ерлэлийн сэтгэв Монголын тоочдын хувцс гэсэн сэтгэв байна. За Шамбада бүгэн клубын бидлэр комса бол туваларын гэлэнсэр кляфет бэр үзэрлэ дуулуулчактур. За Ютуба төрг гаралтай тоочд хэмээн нэрлэгдэж байгаа тун бол Монгол улсын Баян Улгийн аймгийн Цэнгэл сүм, Зохов аймгийн Буян сүм, Төв аймгийн Цаамар сүм, Замун Дархны орхон, Сэлэнгэ аймгийн Цөөн гүрэн, Улаанбаатар зэрэг аймаг сүм хоцорын газруудад гэсэн үгээр хилчин орсон сууж байна. За мөн одоо Монгол улсаас гадна Өвнөд хэдтэд улсын Шинжаа уурын өртөс сүм, Мөсөн Японы улсын Өвнөд Тува улс гэх тоочд Реалитет. Бүгүнсдээ тухайн хүмүүс Моголстандаки баян үлгийн Сэнгэл илчээсэнд тоглох хаалда Хов бүрэн Буян илчээсэ, Төв Ири Замын илчээсэ, Дархан, Орхон, Сэлэнгэ иллерин Зүүн Бүрэн ve Улаанбаатар gibi bölgelerinde de ise azınlık olarak yaşamaktadırlar. Onun dışında Çin Halk Cumhuriyeti'nde Doğu Türkistan Altay ilinde Rusya Federasyonu Tuva Cumhuriyeti'nde de yaşamaktadırlar. Zaten Mongolian Tuva çoğu
одоо хуучнаар бол алтай байхын 7 хошууны тоо буюу алтайд тооч. Өөрөлдөв. Эдүүгийн орсын тоо, орсын буюу таны тоо бас бол эртүүд 50 одоо эртүүд алтайд суурсан. Тийм учраас ахуй соёл нь бол таны тоо бас бол ялгаатай. Бостон төгс туулар эсгэдэл алтай туулары ва алтай уянхалар олмак үзэрэ 7 кошонда oluşmakta idi ve gerek lehçe gerek ve gerekse kültür açısından bu Tuva Cumhuriyeti Tuvalardan da farklı olduğunu da altını çizmesi gerek. Tuva Ligi Metinçisi'nin hırçıda da Mongol Tamdırçı ve Tuva Çöte'nin hu sayıda ol Bütürük tutum, Bütürük'ün geyirdici ol. Zaynı hu ilgil Tuva Çöte'nin edin sayıda'nın çoğu dursal ol. Боломжит хуцсны талаар бол бүгд хэлж зурсан юм аа. Бүгэнхүү өгөөлөө козоголи за энэ зург дээр бол одоо тугаачдын уламжил эмхтэй хүний дээлийг одоо харуулж байна. Одоо сэрген зурсан зураг. Туалар гэдэгсэл кяпэтлэрэ эркек ва баян, кадын ва эркек ике түр дайрада ба орта burada gösterdiğimiz bu kıyafet ise tuvaların kadın giysisinin yani canlandırılmış halidir. Sayın Oğuz, ben bu sınıfın bütün zırhı anlarsın. Sınırlı doğa çıkıyım. Değilini zırhı var. 1936 yılında çekilen Çengel tuvalarına dair. Sayın Oğuz. Sayın Oğuz. Her zırgın ol, 1960'ın evi Germaniye tümtün Erika Taubay'ı arsın foto zırg. Zavuk zırgın ol, Sülü ve Tuvaçvud oduğu ürün deyilin Sergen oduğu damdırlığı deyilce. İyim, emekte deyilin oduğu harulcana. Ve burada gösterdiğimiz bu siyah beyaz resimsi 1970'li yıllarda Almanya Almanyalı araştırmacı Erik Kahn'ın çektiği fotoğrafıdır. Diğer renkli olansı bugünlerdeki tuval, bugünkü tuval yükselisini yani gösteren fotoğrafıdır. Tuval çoğu değilik ton gözüme geldik. Zaynıkın zorluk tavalçıra değil ol, o da avgayı ton boyu. Dairin ihnir olsun hani hıçı karolcan. Zaynıkın ihnir hani hıçın ol, çağan zıhtı. Улаан доголтой ингэстэй. За дээлийн үндсэн өнгө нь хөхөнг. За нутгын нь бол одоо буумал нутгтай. За нутгын энэ одоо дээлийн ханцуу хэсэг нь бол маш өргөн хийд. За энэ хэсгийг онцгой байдлаа. Болта гостер нутгын тунс бол тува кадын кийсэсэнэ авгай тон яны ханын кийсэсэ олорак адландырмактадыр ба. Bu elbisenin genel özelliği ise dönük yakalı olup omuz kısmından sırta doğru geniş beyaz bir kumaştan oluşmaktadır. Elbisenin bütününde çoğunlukla mavi renk kullanılır ve göğüs ve kol kısmının kenarlarına kırmızı renkli kumaşla biye yapılır. Elbisenin göğüs kısmı soldan sağa doğru kurvazı olarak kapanır. Elbise kollarının boyu ise el içeride kalacak şekilde uzun olur. Giyildiğinde uzun kalan giysim asla geri çevrilmez. Ayrıca kollar geniş ve büyük, giysinin alt kısmı da geniş yapılır. Zaten Dortlin zorun ol, avay delini kadar umsuzdur. Çektik idik ortası. Yine ol nektilin ortası, nektilin arasını arasını. Zaten çektik idik ol, halkıcı ol, oğuz gibi nektik. Zaten halkıcı ol. Цэгдэг нэгдэг айлын ихдэр болсон эмхтэй хүний гадуур одоо заавал өмсдөг юм хоёрын утсны нэгдэг л. Бо автандаки бо хийсэн тоо тоолар цэгдэг
dedi. Kadınların bayram ve kutlamalarda değilin yani kaftan üstüne giydikleri giysidir ve bu giysiye Batı Moğollar çektik, Halka Moğollar ise uç derler ve Tuva kadınlar çektiği giyerken değil ile aynı renk olmasına özen gösterirler. Tuva çöğütü'nün ikinir değilliği açıklıkları Baron Mongolçuud буюу ойр Mongolçuudiin дээлтэй үндсэндээ адил үү. За зураг дээр бол загчин дээл, загчин дээлийг харуулж байна. Аа, бо туа цэгдэглэр, яг цэгдэглэр генерал төвөнд багтсан замаа Батыр Моголлар колланда цэгдэг ба уучла яны хэвэн-хэвэн чок бензерлэг ташымактадыр ба. Аа, бо гөрмөктө болдуңуз бу цэгдэгисе загчин дээл. Батыр Моголлар яны загчин Boyunla ait. Sayın Darayın deyildiğinde Torgut deyil, zaman kodda da olabildi deyildiğin. Bu da Torgut kaftanı Torgutlar. Sayın bu alttan uğrayak edin. Alttan uğrayak. Ve bu gördüğümüz bu kaftan ise altta uğrayaklarına ait. Sayın altta uğrayakın hır deyildiği açıklıkı deyildiğin hansızın tova deyildiğinde mum adilgın ısır uğrayın ucu muydu? Ve bu altta uğrayakı kaftanına baktığımızda özellikle kol olan, kol bakımından tuva kaftan koluyla çok benzer olup yani çok geniş yapılır yani. Zavuruz bu lahtan öyle kaçıyor tuva tuva çöpte ne kısa sıkıntı olum zancıyla sütürcüsün. Ve altta bunun nedeni ise altta renkalar ve tuvalar çok tarih uzun dönem boyunca idari Moğolistan idari taksimatına göre aynı birimde За дараагийн дэвшил бол мөн одоо баруун Монголын нэгэст нь торгууд дээр харагдаж байна. Бүгд торгууд кафтан. За доотлихын зүг бол баруун Монголчуудын дээлэнд үүдэг энэ цагаан зах. Энэ цагаан захыг бол одоо баянд дөрвөд Уранхай, Туа, Захчин, Мянгад зэрэг ойд Монголын бүрэлдэхүүнд байгаа бүх эстнүүд энэ хөө цагаан захыг хэрэглэдэг. Тэгвэл бүгд торгууд кафтан алтанда гөрмөлт болдгоос бүх аксессуарс özellikle Batı Moğollarda çok yaygın kullanılmakta olan beyaz yakadır. Энэхүү цагаан захны бэлгэдэл бол одоо ойд эмэгтэйчүүд бол одоо нэгдүгээр тэнгэрээс бэрлсэн учраас энэ цагаан зах гэдэг үүс. Энэхүү цагаан зах нь бол эрт үедээ бол бүр нөмөр материалаа сүүлдээ бол иймэрхүү зах төдий үлдсэн гэж зарим судлаач төсөлдөв. Замун одоо хэдүгээр цэглийн Монголын тоочдын гол ажилт үржүү нутагт бол алтай алтай татан бод гэж одоо сүрлэг сайхан уулын энэхүү уулаас энэхүү уулыг одоо шүтэж бишэддэг учраас энэ цагаан зах хэрэгэлд болсон гэж одоо тооч дөнгөлд. Ва бо беяз экэмэн генэл анлаамын эсэ Батыр Моғолларын Батыр Моғолдар яны митологисинде тагры гэдэнэ яны тооч баяндар хэм тагры гэдэнэ олдуун яны гөстөрөсө кутсамасы açısından, evet, tam da gelin, açısından da öyle hakar diyorlar. Hem de yani bunun eski halı öyle tam örtülü bütün elbise, yani elbiseyi örtülecek kadar büyük boyutta olduğunu da